За, урамштай айлын 2 маань Египт улсын алдарт Каир хотын одоо алдарт пирамидууд дээр хүрээд ирлээ. За, энд нэг юм толгод барьсан байна. Египтчүүд маань ерөнхийдөө энэ толгод дээр жуулч дээр автобустайгаа эсвэл одоо явган тэмээгээр үрцээрээд эндээс ингээд зураг хөрөг авахд ерөнхийдөө энэ Гизагийн алдарт 3 пирамид яг камерын дор нэг дор багтдаг ийм толгод юм байна. Тэн дээр нь сая бит хоёр хүрээд ирлээ. За, эндээс ингээд харахад бол хамгийн анхны баригдсан пирамид бол одоо алдарт фараон Куфугийн пирамид 147 метр өндөр. За, нэг чулууны жин нь бол нэг 2.5 тонн жинтэй. За, нийтдээ бол нэг 2.6 сая чулуугаар бүтсэн ийм пирамид байж гэн. За, яг түүний цаагаан харагдж байгаа одоо пирамид бол одоо дунд зэргийн пирамид нь болохоор түүний хүү Кафре гэдэг фараоны пирамид байж гэн. За, ингээд баруунхан талд нь арай жижиг баригдсан пирамид болохоор Менкауре гэдэг фараоны пирамид юм байна. За, манайхын энд ингээд үрж ирж үзэхдээ алийн аль пирамид барьсан юм бол гэдээ бас мэдээл авал зүйтэй авах гэж үүднээс хэлж гэн. За, эндээс ингээд үнэхээр харахад одоо гайхамшиг. Энэ бол одоо 4500 жил ингээд л энэ сайхан гайхамшиг ингээд байж шээ. Одоо өнөөдөр одоо дэлхийн жуулчдыг татдаг хамгийн том бүтээн байгуулалт бол энэ л болж таарч байна л да. Энийний төлөө жуулчд өнөөдөр Каир улсыг, Египт улсыг тэнд удаа Каир хотыг зорж байна. Эсвэл хэдэн сайн ирүүд эн чинь одоо нэг хөрхий бас нэг юм бичдэг болсууд нь шүү дээ. Хатан дээр ингээд элтүү байнгын зург мурга зурдаг. Айгаа график дээр зурчдаг юм. Графити гэдэг нь. Тий, графити гэдэг тий. Тэрийг зурчдаг болсон. Тэгээ эдгэр их сүйтгсэн гинэ. Луксорын темпл ба шүү дээ. Тий. Тэн дээр нэг Карнакийн темпл дээр нэг хатад нөхөр очоод дийн энэ дэрлэгээд нөгөө арилдгүй шүрсдэг байдаг бүчээ ишин гэж шүү дээ. Нэг хатан дээр. За. Тэгээ энэ иргэн тойрон бас аюул хилцсэн. Тэгээ нэг хүмүүс нээшээ гарахын нэгдүүл хоригдсан нэг шалтгаан тэр. Хоёрдугаарт нь нэг хүмүүсийн хүрхийг бас яагаад байгаа нь манайхан чинь Монголд бас нэг юм залуучууд бас заримдаа ингээд нэг түүх туслахын дээр бичдэг шүү дээ тийм. Тэгээ энэ дэлхий хаа шалгаагүй тийм залуучууд бас байна. Гаггүй чи энийг хараа. Энэ чулууныг чулуунуудыг хардаа энэ. Энэ ер нь ямар хувь дээ нэ? 2.5 тонн гэж байгаа тийм. 2.5 тонн тийм хамгийн том пирамидт нь 2.5 сая ширхэг чулуу. Тэгээ хаа байсан нөгөө Асван гэдэг хотоос 800 гаруй км нийл мөрнөөр авчиж ирсэн гэж бодохоор энэ бас. Тэгээ борчун чулуу. Борчун уу? Борчун. Борчун гэдэг юм аа борчун. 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 Борчун гэдэг чүйлээ манай ааг үл. Яаж гэнэ ямар чулуу гэнэ гэж шүү. Борчун. Бүгд ч борчон шүү дээ. Чулуу хүртэлгүй. Чулуу хүртэл борчон тийм. Борчон чулуу тийм. Өмнө нь олон дээшээгээ авирдаг байсан юм. Одоо энэ авируулхаа больчих. Хэдэн онд үлдээ нэг герман хүсэж үлдээ тийм. Ноод болдог чинь. Аль нь одоо энэ лөө махад бараг. Томынх нь оройд ирсэн. Томынх нь оройд дээр гараад тэнд яг оройд дээрээс нь селфи хийгээд тэгээд энтхийн цэрэг цагдаад баригдаад 3 хоног суусан шиг санаж байна. Тэгээд хөөгдөд гарсан л та. Гэтэ тэр бол тэгж хийсэн үйлдэлээс хойш бол одоо инстаграмын од чигтэн 18-та болсон гэж бош гэмээ. Тэгтээ нөгөө Египтүүд нь өөрсдөө болохоор аа тэр гарч байгаа зураг мургийн одоо энэ сурчханд ашигладаг гэсэн. Сурчханд ашигладаг гэсэн. Тэр бацаанд одоо мөнгө төлсөн тоххой уу гэнэ л. За, яах вэ? Авирах гэж байна уу? Авирахгүй л дээ. Осын нөгөө ясын дах чи авирж болохгүй бол авирж болохгүй гэж хүндлэлтэй ханд шүү ойлаа бас. A few moments later. Хоёрхан давхар гарч идэх үү? Хоёрхан давхар. Баярлалаа. За, ясан. Түшээл авчооч. Түшээл авч хоёр давхар хүртэл авчооч. Хэдэн төрний түшээл авчооч? Эхэд үнтэй авирал хийж ин да миний өгш. За, болно гэндэ. За, ингэж л гарт юм байна. Тий. Одоо ингэ л дахиад ингэ жоохон гүрчвэл. Йоо, йоо, йоо. Ном, ном. Усын нөөл ясын дагуу шүү өгш. Цаашаа гараад. За, зөвтгөөч тэгэл хүмүүстэй нь яриад зайлвал. Аа. Гоё юу? Аа, гоё. Аа.
Яг хамгийн өндөр дээр гараагүй ч гэсэн арай тал дунд нүртэл гарчлаа шүү дээ. Өөт. Хабла хондан тэрэг хүмүүс өөтер цаанаа хоригдсон. Найсгаа хинч байхгүй. А бид хоёр л тэгээд Монгол зан гараа дураараа энэ нөхөртөө сайхан ярилцаад л энэ шүдээхөө. Зөөлчтөл тэгээд автобусаараа ирээд л наан нэг зурга хулцаал тэгэл босч байгаа шүү дээ. Талбараа бид нэр орхосон оруулсан гоо зураг авч болох байлцсан юм байна. За тахририйн төв талбайн түүх нь бол их сони юм байна. 1919 онд энэ орчныг бол юу нэрлэжсэн бэ гэхээр нийлийн иргэдэх Париж гэдэг нэртэйгээр тийм дүүрэг болгож тохижуулаад тэрний төв талбай болгож Исмаилийн төв талбай гэж нэрлсэн боловч 1919 оны хувьсгалаар эрхчлөөний хувьсгалаар эрхчлөөг олж авсан Египтчүүд тахририйн төв талбай гэж нэрлсэн. А гэхдээ албан ёсоор нэр нь 1952 он хүртэл бичиг цаасан дээр нэрсэхгүй явж байгаа 52 онд албан ёсоор бол тахририйн төв талбай буюу эрхчлөөний талбай гэж нэрлэгдсэн юм байна. За 1952 он хүртэл үндсэн хуульд засаг захиргаатай орон байж байгаад 52 оноос автократ засаг захиргаалуу шилжээд за энэ үргэлжилж явсараад нөгөө 2011 оны алдарт хувьсгалын үүсэл болсон талбай. За энэ хувьсгал бол 2011 оны 1 сарын 25-нд анхын талбай дээр 50,000 өн цугласан гэж байгаа. За тэгээ 29-ний өдөр болонгууд 100,000 өн. За 2 сарын 1-ний өдөр болоход 250,000 өн. За 2 сарын 3 болоход 1 сая хүний талбай дээр цуглаж одоо хоосны Мубаракийн дэглэмийг эсэргүүцэж татан буулгахыг шаардж байсан. За тэгээд 18 хоногийн дараа хоосны Мубарак татан буугдаж өөрөөр хэлбэл ерөнхийлөгчийн албанаасаа буугдаж Египт улс өөрийнхөө хувьсгалыг хийгээд за өнөөдөр Египт улсын бас засаг захиргаа бүрдсэн. За энийг бол та бүхэн мэдж байгаа. За Facebook-ийн хувьсгалч гэсэн нэрлэгдэв. За бид хоёр явсаар Кайротын тахрийн талбайгаас ердөөсөө 100 метрийн зайд байдаг дэлхийн хамгийн алдартай музейнүүдийн нэг болох Каири музейд хүрэлцэн ирээд байна. За мэдээж Египт болон Каирт ирсэн хүмүүсийн заавал үзэх ёстой газрын нэг бол яалтчгүй энэ Каири музей. Үндэсний музей гэж нэрлэгдэв. Тэгээд ерөнхийдөө бүр 1835 онд анх Узбекхэр Гарден гэдэг газар байгуулагдаад түүнээс хойш нэлээд олон жил нүүсээр одоо яг энэ төрхийг бол 1902 онд анх яг эндээ байгуулаад түүнээс хойш одоо бүх үзмрүүд нь эндээ байгаа юм байна. Дэлхийн музейнуудаас ерөнхийдөө үзмрийнхаа тоогоор бараг нэг дордог гэж хэлж болно. Бараг Лувр одоо Эрмитаж энтертэй өрсөлдөхөд ийм олон үзмэртэй нийтдээ 120,000 үзмэр энэ хоёрхан давхар байшин л одоо багтж байна гэдэг та бүхэн бодчих. Тэгэхээр энд ирж үзээд нүдэ хожирдох хөстөө маш их сайхан үзмрүүд байдаг. Ерөнхийдөө бол хоёр давхартаа бол эхний давхарт бол одоо цоосон мөнгнөөс авахлаад одоо папирус гээд ерөнхийдөө Египтэд л одоо анх цаас гэдэг зүйлийг папирусаар хийгээд цаас гэдэг бие усны бүгдээрээ мэднэ. Үзмрээс авахлаад фараонуудын кофен буюу одоо шалгын хайцнаас авахлаад одоо маш хэрэгжилсэн эзүүсээс авахлаад одоо маш олон зүйлсийг бол энд дагуулсан байна. За мэдээж ирж байгаа жуулчдын одоо нүдрийг хожирдаг зүйл бол мэдээж Тотнхаймын одоо алтан маск байгаа. За ер нь бол маш олон хаан хаадын одоо хаттын том одоо кофен буюу шарлын хайрцгууд байдаг. Тэр шарлын хайрцгууд бол их сонирхолтой, том, жижиг, янз бүрийн дүрстэй. За ерөнхийдөө нэг зарчим нь болохоор одоо ирчүүд нь хаадууд нь бол хоёр гараа ингээд зөрүүлээд барьсан байх шигтэй. Хатт нь болохоор хоёр гараа дойшлцсан байх шигтэй. Тэгээд одоо кофен болгон өөрийн гэсэн дүр төрхтэй. Тэр нь ерөнхийдөө тэр хааны өөрийнх нь одоо дүр төрхтэйг адилтнаар ингээд хийдэг гэсэн юм. Зүйл бас ярьж байна. За ерөнхийдөө бидний нөгөө кинон дээрээс үзчихсэн мууми одоо гэдэг нь зандаршуулсан тэр шарилыг бол энэ өгснийхэн дараа энэ кофенд хийж одоо маш нандин хадгалдаг. Энэ юу вэ? Энэ бунхан. Энэ том баг аахгүй. Энэ том дотор тэгэл одоо
эхлээд одоо нөхөр нь асуух юм бол нөхрийн дараа нь авгаан асуух юм бол хажууд нь тавиад тэгээ өөртөөх нь дуртай мартай бүх зүйлээ ингээд хамт нь оруулаад тэгээ таагаад тэгээ ингэж гоё хадгалахаар чи одоо ингээд энийг л илрүүлэх асуудал байна. Энийг ишүүлчих юм бол бүхэн дотор нь Энэ ч тэгээ нэг матрушка шиг угсраа угсраа хийж тим шиг өтэй. Энэ дотор нь дараагийнх нь шаардлагатай хийгээд хайрцагтай нэгээд хайрцагт дотор нь дахин дахин жижиг жижиг хайрцагнууд дотор нь хийшээр агаад ингээд Кайроос хөдлөөд Асван гээд хот руу нэг 10 гаруй цаг явах юм шиг байна. Тэгээд Асван хотоо очиж үзчихээд эндээсээ буцаад машинаар Люксор руу очиод Люксор доо нэг хон чимнүүдэд үзчихээд өглөө болж өгөөд цагаа гараа сайхан байвал болооноо нисчихээд тэгээд босгосон анталд явж гэн та. Өөр юу байдгийг өгшөө? Мэдхгүй байна уу? Сайн зурж байх лээ. Оос шаур тайм байна уу? Сөрөн дотчихсон шиг гар угаалт үүртэй байж гараа. Тэжгүй юм байна. Оо ингээд угаалт үүртэй гар нүрийн алч гарын алчур малчур гэж байна. Үүртэй тогттой сахлаа амчин савнтай гэж. Шинтэн хаалга байх юм чи тэ. Энэ юу? Нөгөө кабинд байгаа холбогдтой ба. Ман тийм шүү шүү. Тийм шүү. Оо цаа цаа. За энэ надтай залуугаас өглөөний минь сэтгэлийн сонсч. Яасан гинэ гэшөө. Яг ер нь л манай нэг зүуч маань яг бидний клаки хацтай байна. Яг хацтай гэсэн. Яг цагтаа ирж байгаа гинэ. The train is arrive early. You mean early or on time? On time. Ah, okay. So we are lucky. Yeah. Usually how long will it delay? Maybe 2-3 hours. Тэгээ юу ч цагтаа ирж байгаа гэсэн. Ерөнхийдөө бол баг 2-3 цаг хүртэл ирдэг гэж шүү. Ямар учраас юм бэ? Богоныхон зүрлэг мөрлөгийг хүлээгээд ингэсээр байгаадаг. Бид олон жил явж гээ. Та нар бол үнэхээр хацтай зовж. Тэгэхээр би хэлсэн. Бид нар амар хацтай зовж байна шүү. Тэгээд явчихна. За Асван гэдэг юм их хотод ирлээ. Би одоо өмнө ирж байгаагүй. Би Люксорд бол ирж байсан. Асванд бол ирж байгаагүй. Бид л бууцхай хари ямар байна? Тэгээ богоны ичлэн тунтан гэдэг дуурал байдаг ч гэсэн өчтөр энтгээ нэг local beer Stella гэдэг байт юм байна. Одоо манай апуутай адилхан юм уу та? Одоо манай апуу яаж гүцхэнтэй бид. Тэгээ яг одоо ямарсан сайхан нойрны юм болов нам авсан биш. Би одоо өглөө breakfast гэдэг нэг тогчоор зочоос ирлээ шүү дээ. Breakfast намттай шнө. Breakfast ачгүй ээ. Хагатрын breakfast ямар байдаг вэ тэгэл. Нормал юу те? Coffee or tea гэх нь tea л гэлээ. Тэгээ цай нусах го юм аа. Ачгүй. Арай 5 шишиг ирсэн чиг ирээгүй. Аа, бараг л хийц. Ер нь идэрч амар юу юм шиг чихэрлэг бодго юм ба ш тэгэл. Усын нуул ясна. Нэг аяг цай дотор өчт нүдэн дээр 5 шишиг хамжсан чиг ирээгүй утчихлаа ш. Ч одоо бараг. Сахарын өвчтөө юмш бол хийцүү. Би бол ямар ч өвчин байхгүй. Аа, тийм. За за боцгой уу. Баригач. цагаа өгс нэг зүг болж тэгээ яг өдөр болго ингээ сайхан color of change болоод тэгээл маргааш жоохон бүдгэрэ дэрэнг бол апугаа хаулаад өмс чинь жоохон наран гом бол туркишэга цагааныг өмс чинь чек юу байна чи нөгөө одессиг болох гэж байна уу чөт чөт дөрөж авчихлаа шүү дээ одессиг манга юу одесс ингээд буугаад оо найс одесса гэдэг юм чи та баг хоз тэнтэй цай гээх логистик явж Банку яаж вэ? Ага өгдөө өссөн. За Асван хотод ирсэн зочид гээчд жуулчдыг хамгийн түрүүнд ирж үзүүлдэг нэг том газар бол нэг том бүтээн байгуулалттай газар бол энэ Асван хотын том далан юм байна. За Асван хот ерөнхийдөө хоёр далантай гэж байна. Одоо яг миний зогсож байгаа энэ далныг бол өөрөснөө хай далан гэж нэрлэдэг гэж байна. Одоо нийтдээ 4 км урт юм далан барьсан юм байна.
доошоогоо одоо өндөр нь болохоор 111 м, яг миний зогсож байгаа хэмт өргөн нь болохоор 80 м, а доороо яг лейк нуурны хавьд бол бараг километр шахуу нэг ёсондоо юм пирамид хэлбэртэй юм том далан барьсан байна. За далан барьсан он нь болохоор 1960 онд тэр үеийн Египтийн ерөнхийлөгч Насир гэдэг хүний үед барьж эхлээд 1971 онд дуусан нийтдээ 11 жил барьсан ийм том бүтээн байгуулалт юм байна. За анх бол энэ далан барих шалтгаанаар одоо тэр үеийн олон дэлхийн банк болон боён олон улсын валютын сангаас мөнгө босгох одоо хүсэлтийг тавьсан боловч нөгөөдөл нь зөвшөөрөөд яг маргаашнаас нь ерөөсөө тэр шийдвэрөө өөрчлөөд мөнгө төгрөгийг босгож өгөөгүй юм байна. Тэгэн гоот нөхдүүд Швейцийн каналаас мөнгө босгоод ерөнхийдөө энэ далангийн бол тэр үеийн Орсын инженерүүд одоо барьж өгсөн гэсэн ийм мэдээлэл байна. За тийм ч учраас өнөөдөр бас тэнд одоо Орс Египтийн найрамдлын бэлэг тэмдгийг бэлэгшээж маш сайхан бадамж яхаа цэцгийн тийм том хөшөөг хүртэл байгуулсан юм байна. За ер нь бол нийлбүрний яг энэ хэсэг Осман хотын хэсэг бол одоо нийлбүр хамгийн өргөн юм байна. Нийлбүр нь өөрөө болохоор одоо Төв Африкаас Руанда ч юм уу тэр хавиас одоо ихээ аваад ерөнхийдөө Виктория Лейкээс ихээ аваад 8 улсаар урсаар аваад Египтээр дамжаад дунд тэнгис рүү одоо цутгадаг ийм сайхан мөрөн. Нийлбүрнийг бол одоо амьдрал гэж өөрснөө нэрлэдэг. Ягаад гэхээр энэ мөрөнгөр бол одоо маш олон хүмүүсийн ажил амьдрал түүхийн хугацаанд нухчаанд одоо үргэлжилж ирсэн ийм гайхамшигтай газар бид хоёр сүрэлцэн ирээд байна. Тэгээд бид хоёр явжлаа. Айлын хоёр маань өнөөгдө галтгарнаа шуугаад Асван хотод ирж ирлээ. За энэ Асван хот хаан байрладаг өгөхлөөр Египтээс Кайрогоос урагшаага бүр Суданы хил тал руугаа. За яг эндээс цаашаа Суданы хил дүртэл дахиад нэг 200 гаруй км юм байна. А гэхдээ энэ Асван бол ерөнхийдөө өмнөд одоо Египтийн Судан Египт хоёрын дагуу 2-2 энэ одоо улсын нийлбэрээр холбогдсон энэ хэсгийн хамгийн том одоо бомб тот юм байна л та. Асван гэдэг нь дээр одоо эртний Египт хэлээр бол Асван буюу одоо худалдаа 8 маркет гэсэн үгийн эхлэлтэй байна. Тийм учраас Асван гэж нэрлэсэн. Энэ сүмийг бол анх энд байгуулсан уг нь бол энд Филагийн сүм гэдэг нэртэй. Энэ сүмийг анх ингээд эндээс өөр газар байж байсан юм байна л да. Гэхдээ энэ хуучин даамыг барьж байгуулахдаа яалтчгүй нөгөө усны голдрлыг өөрчлөөд даланга барьсан. Усны голдрлыг өөрчлөөд гэхдээ усны голдрлыг өөрчлөөд даланга барихдаа харамсалтай энэ нөхдүүд авчид нэг ойролцоогоор нь 2-3 м орчим нийлмөрний усыг чинь голдрлыг өөрчлөнгөө тэр усан дотор энэ сүм орцсон юм байна. Тэгээ ЮНЕСКОгийн нэг төсөл хэрэгжсэн юм байна. Nubia Campaign Project гэж. За яагаад Nubia байна вэ гэхээр энэ одоо өмнөд Египт болон энэ Суданы арьёоны чинь нийлүүлээд нүбичүүд хуучин бол энд нүүдэлж амьдарч ирсэн. Тийм учраас нүбийн улс одоо өв соёлыг сэргээх, тэднийг хамгаалахад зориулсан ЮНЕСКОгийн прожект хэрэгжсэн. Тэр бүр төслийн хүрээнд 1970 онд шин даамыг барьж дуусгасан өмнө энэ одоо сүмийг энэ арал дээр нүүлгэж авчирж барьж байгуулсан юм байна лээ. Тэгэхээр одоо ингээд аяндаа ингээд сүмийн энэ чулуунуудыг ингээд харахаар андашгүй харагдана. Доотлын үе нь болохоор ийм шар цэвэрхэн, дээдлийн хэсэг нь хар. Яагаад тэгэхээр усан дотор байсан хэсэг нь илсэн дарагдаад тэр хэсэг нь болохоор ингээд цэвэрхэн цагаанаараа үлдээд дээд хэсэг нь одоо өвс урган бол усны хаялга одоо янз бүрийн одоо шалтгаануудаас болоод ингээд харлаад эхэлчихсэн. Тэгэхээр одоо бид нар тэрийг таамаглан харуулъя гэж бодож байна. За нэгдүгээр нь. Хоёрдугаар нь энэ Египтийн сүмүүдийн зурган дээр байдаг энэ бурхтуудын энэ тайлбар сони юм байна л да. Одоо ингээд их их бурхтуудыг ингээд харахаар бүгдээр ингээд хажуу тийш харсан царайтай шууд одоо өөдөөс харсан царай яг анаа юм хажуу тийш харсан царайтай. Яагаад гэвэл бурхтууд нөгөө хажуу тийш харж байгаа нь болохоор тухайн хүний царай буюу одоо мимик гэдэг чинь царайны хувирлыг бол харуулахгүй зоригтой байдığım шүү дээ. А яг өөдөөс их зөөдөөс харж байгаа гурван тохиолдол байдаг. Нэгдүгээрх нь болохоор шар шуу буюу овлыг тэгж дүрсэлдэг гэж байна. Хоёрдугаарх нь болохоор дайсан этгээдэд тэгж дүрсэлдэг юм байна. Тэр нь болохоор юм хит хитийн юм
толгоонуудын дүрснүүдийн юм одоо нэг рефлекшн үүдэг штэ. Тэгж явж байгаа төв дундх нь яг тэгж гарч ирдэг юм. Гуравдугаарх нь болохоор юу лээ дэ? Муухай царай. Тийм, нэг weird face гэж байгаа. Одоо тийм муухай царайтай, тийм юу муутай, царай муутай хүмүүсийг л тэгж дүрсэлдэг гинэ. За тэгэхээр ингээд ийм гурван төрлийн зүйл дээр л болохоор цих өөдөөс харсан байдлаар дүрслэн, а бусад дүрслэг бүх одоо зүйлүүд дээр нь болохоор хажуу тийш нь харсан байдлаар дүрслэн. That is it kind of like to approvals for women gay to marry him, to exactly. marry them, to really? Ask them. It's it's like a joke or something like that here, but okay. it's not really. It's okay, not it's really, kind of yeah. joke. Yeah, it's kind of joke. So normally when you propose, how many camels you will offer to the ladies' as, family? As we said before, it's the end of the beauty. Okay. Yeah, it's the end of the beauty. Тариага шалтгаалаад тэмээний тоо шалтгаалдаг гэдэг нь би одоо нэг тэмээ юм уу хайш. Ана баг яри дээрээ нэг хоёр тэмээ болсон юм шиг. За анху юу ач авнаа өгшөө. Юу болов? Амар явж. Үргэлжтэй айлаа ойлсон тасарсан. Тэр нэгдүгээр хүн шиг явж байсан харалтаа даа. Урдаа нэг хамгаалагчтай хоёр дөрвөн зэрэгтэй буутай. Ардаа дөрвөн зэрэгтэй буутай. Тасарчлаа ч гэдэг үргэлжтэй айлынхан байна. За ягаад хамгаалт авсан тухай зүгээр товчхой л. Гэхдээ мэдхгүй одоо яг хаанаас гараад ирд энэ бидний бол маш сайн ажиллах юм аа. Тэр бүр ингээд машин зогсоож шүү дээ. Манайд ингээд зогсонгууд. Цайны газар зогссон чинь. Цайны газар зогсоод ирсэн. Тэгээд баахан хамгаалтын тойроод ирсэн. Тэгээд манай нөгөө гайдууд маань ярилцаад ингээд Монголын элчин сайдаас ингээд Монголын төлөөлсөөр явж байгаа гэсэн. Өө тийм үү тийм үү гэж. Тэгээд тун хөдөлгөөн ерөөсөө хоёр тал шууд машин гарч ирээд та нарыг хамгаалтанд авлаа. Зөвсөр үртэл хоёр тал чинь зэрэгтэй буута машинууд явна гэдэг. Одоо ингээд өмнөх машинуудаа зогсоож байна. Хадлах машинуудаа зогсоож байна. Амар явж байна. Зураг авах гэсэн биш тээ. Тэгээ санаа бүр санаа зовчихлоо. Би бол одоо чинь санаа зовчих. Тэр яг хоо ийм л юм байна те ганху. Нэг талаасаа бас тодорхой аюул байна гэсэн үг байна те. Гэхдээ тийм баг яг хоо мэдээж ойр ойрхон энд бөмбөг энэ төр дэлбэрсэн л те. Сая ихтэй л хаана л яг хоо. Ортны зам ам дээр бөмбөг дэлбэрсэн. Тэгэл тийм аюул байдаг учраас ерөнхийдөө бас гадны төрөлд үзэж тэр зундаа төрсхийн байгууллагуудыг бас ингээд хангалттай авах нь бас зүг багтай зүг гэж бодож байгаа. Манайд нь ямар ийм тассан биш. Нэг ичээд байгаа ч юм шиг, хоёр санаа зовоод байгаа ч юм шиг. Ийм байдлаар байна. Наад явах гээд болохгүй хоо. Машин тэрэг ямар зогсоогоо бидрээс болоод ингээд зайлууд энгийн ард түмнийг бас өндрүүлээд хэлтэй шүү дээ. Явцгаая тийм ээ. Яг үнэхээр тусцсан байна. Яасан байна? Тэгээ. Тэгээс босон шалтгаан байна. Бид нар
хот болгон буюу Көрдөг шаараар эксэх санааттай өдөр 4 цаг буудаас гараад автобусаар явсаар бол одоо энэ ийм боолтер бас нөгөө найт мөрний нөгөөлт нь гардаг юм шиг миний ойлсон бол тэгэлд сайхан adventure болох гэж үзэж байна. За энд ийм safety instruction гэж танилцуулж байгаа шиг байна. Энийг бол одоо унш танилцаад хараа үсгээ зураад буцаадаг юм шиг байна. Шалтгааны үйл өгшөө. Шалтгаан агарын уурсгал тэгээ салхи. Дээрээс нь энэ аэропорт ойрхон учраас аа яг үнэ тий. Нэслүүд байдаг. Тэнд дүр. Аа яг хоо зарим мундаг нэштэг гарууд бол чинь бүр дэлхийн рекорд чинь 21,000 гоё дим шүү дээ. 21,000 метр 20 км өндөрт байд юм байна. Яг тэр тохиолдолд нөгөө хүчин төрөгч чинь баг энэ хэрэг болдог. Тийм баг тий. Аа гол өгч байгаа инстракшн бол явж байгаа зүгнээсээ эсрэг харж хөлөө баг зэрэг нугалж энэ ч нэг барьдаг юм байт юм байна юм олснууд тэр олсноос барьж ингэдэг ингэн гэсэн үг л тийм гэсэн үг эндээс бариад жоохон хөлөө нугсгийгээд ингэж буух хэрэгтэй юм байна буух нь жоохон одоо тийм юу л да болснууд үгээр гоё юм байна Заган хөө өгний өгсөн дагуу яваад ирсэн. Яа, янзын гоё юм аа. Гоё дээ. Баг нар амтаа дэсч тэгээд. Амчудад зөвлөхөд. Амчудад зөвлөхөд үнэхээр гоё филинг байт юм. Үнэхээр гоё. Бид нар явсаар агаад Луксорын бас нэг юм чухал улс төрийн болон тухайн үе шүү дээ. Улс төрийн болон одоо эдэнт гүрний нэлээд их төвхийг агуулсан нэг тийм сүм төрөөд байна. Нэр нь бол Хачапсуутийн сүм гэж нэртэй. За яагаад Хачапсуутийн сүм гэж нэрлсэн ямар учиртай вэ гэдэг талаар товчхон хэлэхээс өмнө Египет гэдэг улсын тухай өнөөдгийн Египтийн тухай одоо энэ хүмүүс ямар хүмүүс байсан тухай нэг товчхон дурдъя гэж бодлоо. Юуны өмнө энэ Египтчүүд бол одоо шилбэл манай ерний өмнөх одоо 4500 жилээс ахуулаад энэ газар нутг дээр одоо энэ агуу байгууламжийг барьж байгуулж амьдарч ирсэн ард түмэн. А гэхдээ өнөөгийн Египтчүүдээс жоох ялгаатай.
тэр хүмүүс нь бол өөр хилээр ярьдаг. За өөр төрлийн хүмүүс байсан. За өнөөгийн Египт улсууд ямар хүмүүс байв нөхлөөр арабууд голдуу Сауди Арабаас гэж байгаа. Орж ирсэн Сауди Араб буюу энэ иргэн тойрны арабын газар нутгаас орж ирсэн хүмүүс холилдоод өнөөгийн Египтийг үүсгэсэн юм. Тийм учраас араб хэлтэй араб одоо исламын ёс шашинтай өөр ёс аншилтай гэхдээ Египтийн газар нутаг дээр оршин тогтнож өнөөдрийн Египт улсыг үүсгэсэн ийм улс юм байна. За тэгэнгүүт нөгөө Египтийн эртний түүх буюу эртний Египтийн тухай энэ Луксор энэ хотууд энэ бүх энэ байгууламжууд тэр түүхтэй холбогдож байгаа. Тэгэхээр өнөөдрийн арабын араб Египттэй бол холбоо байхгүй гэж ойлгож болно гэсэн үг тийм. За энэ Хатшепсутийн сүм маш их сонирхолтой сүм юм байна. Яагаад энэ сонирхолтой вэ? Энэ хүний хувь зайн өөр их энгийн хэрнээ их адраматай. Египтийн түүхэнд одоо Тутен Мозес гэж нэгдүгээр Тутен Мозес нэг гэж хааных нь хаан бол хүүгүй байсан учраас өөрийн ууган одоо хатнаас гарсан охин нэг бол Хатшепсут гэж нэрлэгдэх байсан байна. За тэрний дагуур одоо хатнаас гарсан буюу одоо баг хатнаас гарсан хүүн хаан ширээг залгахын тулд өөрийнхөө одоо ихчтэй гэрлээд хаан ширээг үндсэндээ залгаж Тутен Мозес 2 гэдэг цолыг авсан. Хэдий ч гэсэн үндсэндээ нь Хатшепсут хатан хаан үндсэндээ хаан ширээг залгамжилж ирсэн байна. Манер нөхөртэйгөө нийлээ 4 жил за нөхрөө нас барсныхаа дараа 18 жил Египт улсыг удирдсан. Тэгээ яагаад энэ хатныг одоо их алдаршуулж энэ хатны тухай одоо ярьж энэ сүмийг байрж байгуулсан юм бэ гэхлээр ерөөсөөл Египтийн түүхэнд төр өрсөн анхны хатан хаан юм. За тэгэхээр яаж ийм вэ? Нөгөө төр өрсөн хатан чинь эрэгтэй хүн болж төр барих хэрэгтэй болоод байдаг. Эрэгтэй хүн болохын тулд эрэгтэй хүн шиг хувцлах хэрэгтэй, тэтгэмнэх хэд 2 давхар тэтгэмтэй байх хэрэгтэй бол таарч чинь гэсэн үг. За дээрэс нь барьж байгаа тэр ийлт одоо хатан хааны одоо символ бүх юм дандаа эрэгтэй хүн зориулагдсан. Тэр үед ил царай нэмэгтэй хүн шиг хэрнээ байгуулсан, бий болгосон дүр төрх одоо бүх юм дандаа эрэгтэй хүнээр төсөөлж ийсэн. Тэр үед нас урсныхын дараа шарилын одоо энэ эртний Египт бол нас урсан хааныг бол 2 гарын зөврүүлээд өөрийнх нь энэ 2 гарт нь болохоор сүлдийг натхуулаад эмэгтэй хүн хатан хааны удмын хүмүүсийг болохоор гарын ингээд доош нь унжуулах байдлаар оршуулт юмаа л да. Тэгээд энэ хатан хааныг бол нас урсныхын дараа гарын зөврүүлээд эрэгтэй хүн шиг орсуулсан юм аа. Тэр үед ил энд нь сахал хүртэлэн гэж хийсэн байгаа. Тэрийг бид нэр энэ юунаас нь харж болно гэсэн үг. За тэгээд түүний дангур хүү болох одоо Тутен Мозес 3 гэж хүү нь болохоор Сирийг захирж ягаад буцаж ирээд хатан хаан хитрхи хүч автсан байсан учраас хатан хаантай тэмцэлдэж одоо хааныхаа суурийг залгасны дараа хатан хааны байгуулсан бий болгосон бүгдийг арчиж устгасан. Одоо юу байдгийг тэр үеийн хэл түүхийн бичээс үүдээс нэрнүүдийн хүртэл арчиж устгасан байх юм. За тэгээд Египтийн түүх бол үнэхээр багдчихгүй их түүхтэй. Бид нар одоо өнөөдөр 2 дахь өдрөө явж ийн Луксор хотод тэгэхэд одоо ерөөсөй үзэж байгаа сүм болгон тэр гаргаж байгаа дүрстэл болхон агуу их одоо тэр нарийн бичиглэл юмнуудыг гаргаж ирсэн. Маш сонирхолтой юм байна. Ингээд өөрөвчтэй айл хоёр явсаар лээ. Хатшепсут гэдэг гоё темпл үзэн явжсэн чинь харин чех найзтайгаа таарлаа. Тэгээ би нөгөө либрет сурж байгаа гэж хэлсэн чинь харин манай хүн And I can speak in English for you. That's fantastic. It's amazing. Hey guys. Лепче чески. Дякую за всіхно. Аби так. А це скіри. Як себе наїш? Вашек. Вашек. Тимпінський чески. Тимпінський чески мене, ведь. Уживайте. Даме себе вечер пиво, ведь. Сильно красний. Чао. Дарі має старо про мене. Фак. Уживайте. Чао. Чао. Wall the smoke. Absolute smoke. За гаку. Гайхамшиг. Бид нар энэ хаатын хүмүүдийг, бохтын хүмүүдийг гэж хэлдэг юм байна. Ийм газар үлдсээрээд. Тэгээд энд 11 орчин цагийн фараонуудыг хэлж байлаа. Ер нь бол Египтийн одоо хаанчлалын үед бол 3 үе тухайлсан юм байна. Эхний үе бол одоо эртний дундад тэгээд орчин үе гэж. Тэгээд Рамсес нэгээс хавлаад ерөөхдөө орчин үе үгийн фараонууд гэж хэлж болно. Тэгээ өнөөдөр энд бол нийт Рамсесийн 9 шарил халагдчих идэм байна. Тэрээс нь Тутанхамоны шарил халагдсан юм байна. Тэр ихэд жуулчдад бол одоо энэ 11
томбин шарилын 3-ыг нь үзүүлдэг. 64.1 үзүүлдэг юм байна. Үнэхээр гайхамшигтай бүтээл байгуулалтыг одоо энэ чинь бид нар нийт за бүр ер нь эртний одоо Египтийн фараонууд бол анх бол пирамид барьж өөрсдийнхөө одоо оршуулгын газрыг ерөнхийдөө юу гэдэг нь том гээч одоо оршуулгын газраа бэлддэг байсан бол одоо бол ерөнхийдөө орчин цагийн үед бол газар доорох том том байгууллагыг хийсэн юм байна. Орчин цагч юм бол өөрөө 1100 манай ерний өмнөх 4000 бараг 3000 жилийн өмнө гэсэн үг шүү дээ. Тэгээ манай ерний өмнөх 1100 жилийнш явж байгаа шүү дээ. Энэ ер нь бол Египтийн бүх юм дээр юм бод болон завийн юм байдаг. Энэ завь дээр 3 хүн гэж гаргуу баран та банцарч. Тэнгэрийн завар хайшаа явдаг хөхөөр одоо өвхлийн дараах амьдрал руу явахдаа завар явдаг эсвэл явгоо явдаг гэсэн хоёр тийм миф буюу тойж байдаг юм. Бидний хэсгээр нь завар явж байгаа гэдэг гаргуугаа шалтгаан болохоор бидний одоо амьдарч байгаа ертөнцид бол хүн бол гар хэрэгтэй. Гараар хүмүүс ажил төрөл хийдэг, гараар хоолндоо хийдэг, гараар хүн бүх юм зүйл хийдэг бол дараах амьдралд бол гар ерөөсөө шаардлагагүй. Зөвхөн зүрх байхад л бүх юм аяндаа ингээд явдаг гэсэн юм ярьж байна. Тийм учраас мууми хийхэд одоо бидний нэг ярьдаг 5 цул гэж байдаг. Дуушиг, зүрх, гэдэс, хотод юу гэдгийг элэг гэдэргээд бүгдийг нь авдаг боловч ганцхан зүрхийг нь үлдээдэг шалтгаан нь ердөөсөө өвхлийн дараах амьдралд боё деваач зүрх багтал бүх амьдрал хангалттай гэдэг зүйл ярьд юм байна л да. Сонирхолтой. За ганху адал явдлаасаа болцноо гэж шүү. За. Хойд чи юу вэ? Баахан харуул хамгаалалтын дээр юу болсон бэ? Яг нөгөө за юусэн наашаа орж болтгүй юм дээр бол манайх нөгөө хичэн сайдын машин одоо хамгаалалт тавьж байгаа учраас бүр тулаад ороод ирлээ. Нэгд. Хоёрд бол энд юу ч ямар ч зураг авч болохгүй өнтер гэдээсэн. Зураг авч болдго юм байна. Яг зураг авах зөвшөөрлөө бас аваад дээрээс мөнгө төрийн төлөөд тэрнээс гадна ороод үүд болгон дээр нэг сайхан нөхцөл сууж байна. Тэр нөхцөлд бол үнэхэрийн одоо бас сайн ирчүүл юм байна гэж хэлмээр байна. Ороодгүй ээ. Чи нааш ороод гүй асуудалгүй. Одоо хэдэн дөрөв өгчих би зүгээр бүх юм зөвшөөрэй гэл. Тэгэл явдаг юм байна л. Тэгэл явж байна. Одоо дараагийнхаа гадна. Чи юу зөвшөөрлөө үзүүлдэг. Бид нар чи бас амраас зөвшөөрөл авсан шүү дээ. Авсан авсан. Хөөх юм чинь ямар аа. Хүнзгий юм бэ. Хүнзгий дээр ширхэх юм шүү. Тийм байна. Тэгэл сая 2-3 ч хатын шарилаар орж бухнаар орж үзлээ. Одоо ингээд анхаарал бүр бунхан болон өөр юм байна. Өөрийн гэсэн онцлогтой. Тэгэхээр яг л үгүй ихээр үгээд фараонууд бол хаатууд бол нэг нэгдгээ ичнээ өгсний дараач гисэн нэг нэгдгээ өрсөлдөж яана гэсэн үг шүү дээ. Одоо энэ шиг явуулж хин илүү гоё бунхантай байх бол. Хин илүү гоё бунхантай байх нь хин илүү том бунхантай байх нь хин илүү тансаг бунхантай байх нь дээр. Пирамид ус ялгаагүй тийм. Пирамид ус ялгаагүй. Би энэс хамаагүй томыг барих хэрэгтэй. Хамаагүй өндрийг барих хэрэгтэй. Хамаагүй гэхэл ингээд өрсөлдөөн ингээд өрнж исэн байл. Энд бол хадны бичиг бичиг гэдэг бүх юм тийм. Одоо энэ бичиг бичиг. Рамсес 8-ийг хаа. Рамсес 8-ийг тийм. Таны бидний тэр Рамсес 8-ийг бүгд орж үзсэн дээр. Нийтэн гэдэг шиг хатдаг. Нийтэн гүмар чинь. Тийм ээ. За, бид хоёроос өөр ингэж зураг авч байгаа. Энэ нь бол нэг зураг авах болтгүй газар юм байна л та. Бид хоёроос нэг Монгол цангараа гэх юм уу, сэргэлэн цангараа гэх юм уу ингээд нутгийн иргэдтэй сайхан хооронд нь сайхан ярилцаад ингээд энэ зураг авах зөвшөөрөл. Зөвшөөрөл аваад. Аа, чуд дараа ирвэл 300 паунд буюу 300 либр. 18 орчим ч дээ тэ. Тий, 18 орчим доллар төлөв. Ахгүй байна шүү. Photo permission. Yes. За. Явсаар гад хамгийн гүнд нь. За, Рамсес 8-ийн бунхан дотор орж ирдэг. Таазын ингээд номон хэлбэрт чулуун шохшоо чулуугаар дөрүүлжлөөл ингээд өрөөд бичгсэн. Бунхан цаашаа дахиад өрөөтэй гэж энэ цаашаа. За, энд бол бунханы чулуу. Боёо одоо хайрцаг юм да манайхаар. За, ингээд бид хоёр Рамсес 9-ийн том буюу шал тэр хүрэлцээр идэв. Тэгээ энд ингээд хаалт байна л да энд. Энэ
ерөөсөө манай гайд болохоор ерөөсөө ямар зураг авч болохгүй шүү. Энэ зураг авах бол 20-той мориотой амар өндөр торгуультай энэ гэдэлсэн. Доктор нараад ирэхээр манай нэг Монголтай хэлхэн сайн ирчихэд бас байна л да. Ороо дөрөв зөв ороо дөрөв зөв зөв. Маань тав тав. Нас орч гэсэн баггүй. Тэсаад хэсаад гэдэг. Тэгэхээр баг юм бүр амар энтхийн дөрөн журмыг зурчихсан зүгээр Рамсесийн хөвтчихсэн газар баг ороо зогсцсон л зургийг авч ин да. Рамсес 1-2-3 гэдэг нэмэгт тусмал улам одоо бомбдууд нь томроод байгаа юмстэй. Тийм байна. Гүнзгий болоод үндсэн гүнзгий болоод улам гоё болоод. Шутаа шуу. Тэр үсчтэй ажилтай. Тийм. Өөрөө нэг нэг хэлбэр шүү дээ. Хөрөнгөстэйлийн 2 маань явсараад Логсоор хотын голт сүмийн нэг болох Карнакийн сүмд хүрэдэрлээ. За энэ Карнакийн сүм нь болохоор Амунра бурхны сүм гэж нэрлэгдгээр онцлог. Мөн Египтийн үе үеийн хаадуудын мөргөлийн үндсэн төв байсан. За энэ Амунра бурхны зөвхөн гол шүтэн нь мөргөлийн танхимын 5000 м квадрат талбайг эзэлж авчдаг байсан тийм том сүм юм байна. За энд нэг юм онцлог байна. Египтийн эзэнт гүрний үндсэндээ эртний Египтийн эзэнт гүрний үндсэндээ 3 хуваадаг. Нэгдүгээр үений болохоор Old Kingdom буюу анхны эзэнт гүрэн, хоёрдугаар нь Middle Kingdom буюу дунд үеийн эзэнт гүрэн, сүүлийнх нь New Kingdom буюу шинэ үеийн эзэнт гүрэн. За энэ Карнакийн Temple сүм нь болохоор дунд үеийн эзэнт гүрэнд хамаарагддаг. За дунд үеийн эзэнт гүрний фараон Сонсрет 1 гэж хүний үед анх энэ сүмийг барьж байгуулж эхэлсэн. За эргэн тойрны энэ сүмийн байгууламжийг ингээ харах юм бол задгаа музей буюу задгаа сүм гэдгээрээ дэлхийд хоёрт ордог. Нөгөө Камбожийн Ангкор Ват сүмийн дараа ордогоор онцлогтой юм байна. За өмнөөс гадна энэний нэг онцлог нь юу гэхээр энэ эргэн тойрны энэ багнууд бол 16 игнэ нийтдээ 134 багнууд. А зарим багны өндөр нь болохоор 10 м, а зарим нь болохоор 21 м өндөртэй, 3 м-ийн диаметртэй. А орой дээр нь тавшин энэ хөндлөн чулуунууд нь болохоор 75-ны жинтэй ийм чулуунууд дээгүүрөл байшинаар онцлог юм байна. За Амунра бурхан бол Египтийн түүхэд маш алдартай бурханаараа онцлогтой. Нэг нь болохоор юу гэж нэв гэхээр хүний хүчийг нөгөөх нь нарны хүчийг авч хоёр ийм хүчийг нийлүүлж газар тэнгэрийг эрхшээсэн гэдэг бэлгдлэр Амунра бурханыг Египтчүүд шүтдэм байна. За энэ бурханы сүмийн эргэн тойронд олон үеийн хаадууд 1500 жил, зарим хаадууд нь 1700 жил тасралтгүй бүтээн байгуулалтыг явуулж энэ одоо сүмийг барьж байгуулж ирснээр онцлогтой ийм газар юм байна шүү. Ингээл иймэрэл олдож байгаа юм байна л да ерхийдээ. Иймэрэл олоод дараагийн хэсгийг ингэж олоод хооронд нь ингэж холбоол зайлуул ингээл өрөөл явсаар байгаа гэвэл чинь ийм баг нь болж шээ. Энийг бодоод чинь 1 2 3 4 5 хэсгийг олоод хооронд нь холбоол зайлуул ингээл ийм гайхамшигтай баг нь болсон юм шиг. Энэ ганхуу энэ хамар гарнууд нь гэдэг энэ ихэнх нөгөө энэ хөшөө өнүүнийг алгуулчих. Ялангуяа заримх нь бүр нүүр нь байх болсон байх юм. Энэ бас ийм шалтгаантай гинэ. Одоо жишээд бол одоо Рамсес чинь 11 Рамсес биш, Тотнхэм чинь хэдж байсан. За тийм Санурсет чинь хэдж байсан. Одоо ингээд үе залбирлаад яваад байдаг. Тэгээд зарим нэг фараонууд нь одоо өмнөх фараонуудаа дургуйч байдаг юм уу, үзэн яддагч байдаг юм уу? Тэр үднээс одоо түрүүний бид нар үзс нөгөө бүсгүй сүмгчэн л одоо тэнд хүү нэрэл ээжийнх нь үрийг балчихчих шээ тэ. Тэгээ тэд нар яадаг байсан гэхээр за бүтэн хөшөөгийн хайхтар нураахасаа илүү нүрийн ингэж алгуулдаг байсан гинэ. За нүрийн алгуулхаас хамгийн түрүүд ингэ хамар мамар ингээ гимтэйг айдл ингээл. За энэ гар мар ерөнхийдөө энэ зүйлүүд нь болохоор одоо он жилүүдийн ухаанд тэг хамгийн амархан гимтчдэг зүйлүүд юм байна л да. Бас шахлахгүй нөхцөж бас нүр мөрийг яаж байгаа тэ. Тэрэс нэг нэг булаа ажиллагч нар бол одоо ингээд явж байгаа. Маш гоё хадгалагдсан гур энд байж байгаа байхгүй юу? Тийм байна, тийм байна. Энэ томтой ингээд очин гоё бас тассан байна.
Рогуул нэг боржин чулуу усыг удаан зогсдөг юм байна. Мундаг тий. Энийг ч одоо хийдэг техник. Одоо манайх чинь зайлвал 800 жилийн өмнө л одоо хаада яриад байгаа шүү. Чи энэ чинь 5000 жилийн өмнө юм ярьж шүү. 5000 жилийн өмнө гэвэл өнөөдөр ингээд ийм сайхан байдалтай байна. За бид хоёр алдарт улаан тэнгис. Үнэхээр гоё юм аа. Би улаагц юмслээ шүү улаан тэнгисээр. А тийм үү. За гээд улаан тэнгисийн сайхан хөвөн дээр энэ сайхан амралтын газар ерөнхийдөө бид хоёрын Египтийн аял хүндрэлж гин гэж хэлж болно. Тэгээд ер нь бол Египт дээр бид хоёр нэг 4-5 хоноллоо. За үзэх ёстой харах ёстой юмудаа ерөнхийдөө бүгдийг нь үзсэн гэж болно. Тэснэ Египт ч нэг шоны байна. Бид нар чинь бол 7 хоногийн нэгт өдөр буюу даваа гарагаас 5 дахь өдөр хүртэл ажиллаад хагас бүсэнд амардаг шүү дээ тийм. А Египт чинь болохоор бүтэн сайнаас эхэлж ажиллаад 4 дахь өдөр хүртэл. Тэгээд 5 дахь хагас амардаг. Бүхний амралт өдөр. Тэгээд ягаад 5 дахь хагас гэсэн нөгөө 5 дахь чи их мөргөлийн өдөр юм ба шүү дээ. Тэгээд нөгөө мөргөлтөн зөрүүл цаг өгөх гаргаж өгдөг. Тэр бол Египт бол бүтэн сая өдөр бол ажлын өдөр мэт тооцогддог юм байлаа. Тэгээд тэр нэг яг тэр гудамжинд юу Египт хүмүүс орой яа цаг өнгөрөөд ингэ харахаар 2-3 төрлийн байна. За нэгдүгээрт маш их хөлмөн үүсдэг юм. Нөгөө тийг л байх. Одоо дэлхийн аруулд орчихсон. Хоёрдугаарх нь тэр нэг шишаагаад нэг усан тамхи татаад нэг алкогол хэргэлдэг учраас исламын шашинтай учраас нэг цагаан өнгөрөөж яваа гол зүйл нь болохоор гудамжинд суугаад домино юм уу тэр шатар тоглоол. Тэгэл нэг юугаа уугаал цаагаа нэг айгүй шигтэй цаагаа уугаал те. Тэгэл дээрэс нь навчин нэг усан тамхиа татаал тэгэл сууж идэг. Тэр жингөө бид хоёр зураг авч авч тэгэл мөө элчин дээр л очиж байрлаж байгаа бид хоёр. Элчингийн маань байр бол үнхээр гой тухтай те. Үнхээр байр сайтай хамгаалт энэ төр сайтай. Тэгэл тэд очихоор манай манай ихэнх сайдын гэргээ тэргүй алтантай алтанцоос өмнө гой лавша. Би одоо лавшаа тийм гой амттай гэж энд иржилт. Нэг хоолоо сандсан үнэл шинжилтэй. Үүнхэд бас та бүхэндээ захиж хэлэхэд энэ ялангуяа энэ арабын булангийн орнуудын виз авах бол нэг төвөгтэй бол биш цаг хугацаа шаардсан асуудал юм байна тийм маш их цаг хугацаа нэг процесс нь өөрөө одоо баямаг сайд байгаагүй байсан бол бид хоёр виз авах цагийн тулгсан ч уг нь бид хоёр сарын өмнөөс л үзэлж байсан шүү дээ тийм виз авах гэж оролцсон шүү дээ тэгээд яг хоо Бээжин руу хандаад Бээжингээс Египтийн визийг бүр нэг гадаад хэргийн аамаар консулын газараа дамжуулж чинь Бээжинд бас нэг гомдоржгаа залуу бид хоёр визийг өөрчлөлтөөд өө юм болсон Йорданы виз нь тэгээд Йорданы визийг бол эндээс ярэл сайд хүчнээд авч явах шиг байлаа тийм ер нь бол тийм тэгээд нэг баах ноот бичгөө солилцоод гадаад хэргийн яамны консулын газраас Бээжингийн нэг залууч нь мэйл үчээл эндээс Баярмөх сайд давхар мэйл үчиж эндхийн элчин сайдын яамд хандаад зөвшөөрөл авах хугацаанд зарим хугацаанд 2 сар болдог гэж тийм. Тэгээд үржтэй айлын 2-оос одоо Египт суугаа элчин сайдынхаа хамт олонд маш их баярласан шүү. Үнэхээр баярлалаа. Одоо та бүхний хүчин зүтгэлээр бид хоёр ийм сайхан явлаа гэдэг хэлэн зүйтэй. Та мэдээж байна. Бид хоёр ганцхан зориулж тусалж байгаа шин чинь Монголоос иж маш олон хүмүүс бас ингээд зүрхээ бид чинь гүйлдээд л одоо чадлаараа зүтгээд л явдаг юм байна. Гайхалтай. Хэсэд яамны ажилтнууд за манай даваажуу за тайвна та манай хэсэд яамны ажил тусалдаг тэр нуртаа тэргээ нэг залуу. Монгол тэр бол 14 жил энд одоо амьдарч байгаа сурж байгаа ямар хичээнгөө ямар итгэлтэй зүтгэлтэй сэтгэлтэй байна. Тийм. Мондог мондог. Манай Элсадын яамныхан за тэр дундаа манай сүлийн залуу дипломатууд бас мондог болж шүү, тийм. Бидний захиалгын юмнууд чинь бас ингээл яриад л тэрийг нь яах вэ? Ийм бодол зүгээрөө яах вэ гэж дараа дараагийн юмнууд игээл. Эдгээр үнэхээр Элсадын яамныхаа тусламж дэмжлэг өгөх хэрэгтэй. Аа мэдээж Каир, Каиротод Монгол улсад үйл сууж байгаа манай элчин сайд Баярмөх. Баярмөх сайд тийм. Тэгэл мэдээж Египтээр явсан айл маань бас тунд ажиг боллоо гэж бодож байна. Авахстаа зурх хөргөө бүгдийг авлаа. Тэгээ бид хоёрын айлд үнэхэрийн гүн тусалцаа үзүүлж байгаа бид хоёрыг байнга дэмждэг компаниуд байдаг. Энэ удаагийн аялал бид хоёрыг одоо мэдээж манай Turkish Airlines гэх хамт олон маш их тусалж байгаа. Дээрээс нь Apu компани одоо бид хоёрыг энэ удаагийн аялыг дэмжиж байгаа. Дээрээс нь OSM Agro компани нэзүүд бас байж байна. Гэхмэчлэн зөв бид хоёр л ингээд нэг телевизийн камерад гараад идэх болохоос биш. Энийний цаана бол одоо маш олон хүмүүсийн хүчин зүтгэлээр энэ нэвтрүүлэг бүтэж байгаа шүү дээ. Одоо манай дэлхийгээр аялагчдын шууд байж манай Баттур компани байж ингээд мишэр орноор алдарт мишэр эртний төвхт мишэр орноор аялсан аялал маань энэ хүрээд өндөрлж байна. Энэ хүртэл бид нартай хамт байсан та бүхэнд баярлалаа. Удахгүй дараагийн аялал руу очих гэж байна. Баярлалаа.